эрүүл аюулгүй таатай орчинд амьдрах боломжоо бол хаагдуулсаар байна. Өөрөөр хэлбэл хууль бус газрын наймаа цэцгэлж байгаа энэ үед бол энэхүү орчин бүрдэхгүй гэж үзэж байгаа юм аа. Тодруулбал бидний ард байгаа буюу Нацаг дөржийн Номын сангийн баруун талд өмнө талбайд бол энэхүү ногоон байгууламж дээрээс нь автомашины зогсоол дээр бол 2012 онд хууль бусаар газар олгож гэрчлэгээг нь олгосон байгаа юм аа. Иргэдийн хувьд иймхүү хууль бус үйлдэлтэй тэмцэж дуу хоолойгоо хүргэсээр байгаа хэдий ч хууль шатны байгууллага нь зохих арга хэмжээг авч чадахгүй утсаар байгаа юм. Энэхүү газрыг Сөүлийн соёлын төв буюу сургалт үйлчилгээний зориулалтаар олгосон байгаа юм. Гэтэл иргэдийн хувьд энэ зориулалтаараа бүтээн байгуулалт хийгддэггүй гэдгийг шүүмжилж байгаа юм. Эртнээс эхэлсэн энэхүү газрын хууль бус үйлдлийг цэгцлэх ёстойгч иргэд онцлоод байсан юм. Тэмцээд явж байгаа таамаглал би баярлж байна. Энэ бол зөв. А гэхдээ хоцорч байна. Үнэндээ хоцорч байна. Аль эртнээс энэ Улаанбаатарын төв замаас эхлүүлээд төв замын хойд уртаас эхлүүлээд ерөөсөө тэгэл энэ байшингийн олон чамбар яг байж болно. Тэгтээ зам эхэлж бодох ёстой гэсэн байхгүй. Зам сайхан байсан бол хөгжил өшөө сайхан болох гэсэн. Тэгээд даанч үнэндээ одоо ингээд байгаа газрууд өгөөд ин гэдэг чих буруу байхгүй. Энийг бол ерөөс тасан зогсоох хэрэгтэй. Үнэндээ би бол ерөөс яагаад зөвшөөрөхгүй. Зүгээр юм даа. Ганц би зөвшөөрөхгүйгээд би юу ч олдолохгүй шүү дээ. Тийм биз дээ. Юу ч үрдүн гарахгүй. Гэхдээ яг би санаа гэж үнэндээ буруу. Энэхүү нийтийн эзэмшлийн талбайд олгосон 976 м квадрат талбай бүхий газрыг 5 жилийн хугацаатай ашиглах гэрчлэгээтэй байгаа маа. Гэвч нийтийн эзэмшлийн гудамж талбайг тус хорооны оршин суугч иргэдээс асууж санал хүсэлтийг нь авдаггүй жишг эртнээс ийхүү тогтсон гэдгийг иргэд хэлж байна. Одоо хуулийн дагуу бол тэр газрын эзэмшлийг асуусууд одоо ялчгүй өөрсөн газар олгосон юм ч одоо өөрсдийн аврах нь бас зүйлэрэг баг. А гэтэл бас тэр барихтаа бас тэр нотог төвсөд оршин сууж байгаа тэр суугчдын санал хүсэлт. Одоо энд чинь тийм ярьсаа энэ чинь ихсийн тэгсэн гэсэн үг дээс. Эдний санал хүсэлтийг авсны үндсэн дээр сая тэр юмыг олгож баймаар санагдах юм. Одоо жишээ нь тэр ялт кино чатын чинь тэр өндөр байсан юм шүү дээ. Нэг сайхан цэцэрлэг фонтан мантан янз бүрийн байранд барьна гэл байж босгайсан шүү дээ. Яг тэр шиг л одоо энэ чинь ингэж явж байна. Энэ мэт зах замбраагүй хууль бус газар олгох наймаг таслан зогсоох нь нийслэлийн одоо байгаа удирдлагуудын ажил гэдгийг ч иргэд онцолж байлаа. Тэгвэл нийслэлийн засаг дарга энэ талаар анх 2012 онд ажлаа хүлэн авснаас хойш хатуу тэмцэж байгаагаа онцолж байсан удаатай. Угтаа бол газрыг хууль бусаар биш журмын дагуу олговол нийслэлд 26.9 их 80 төгрөг төвлөрөх талаараач онцолж байсан юм.